Сайн бацхан өрхөн үзэгчдээ UBS Leasing номтой орон нэвтрүүлгийн шинэ дугаараа хүргэж байна. Өнөөдрийн нэвтрүүлгээр бидний ажил, амьдрал, амжилтанд одоо хэрэгтэй нэгэн одоо үр өгөөжтэй сайхан номыг танилцуулахаар зочноор шилдэг борлуулагчийн 10 ухаан номын зохиогч Ганабель Институтийн үүсгэн байгуулагч Захирал Пүрэвч авийн Ган долларыг урьж ирүүлээд байна. За сайн байна уу Ган долгороо? Сайн, сайхан амарч байна. Сайхан амарч байна. Ажил өөс бүтэмжтэй юу? Одоо зөндөө олон нам гаргаад одоо их л бүтээл өндөртэй явж байгаа шиг юм тийм ээ? Тийм, маш бүтэмжтэй байгаа. Сайхан байна. За. За өнөөдрийнхөө одоо олон нам гаргасныг нь бол одоо уншигчийн хувьд мэднэ. Тэ өнөөдрийн хувьд болохоор яг энэ шин энэ гаргаад удаагүй тийм энэ номны талаар илүү онцолж ярья гэж бас өргөтэй нөрс юм аа нэвтрүүлэгт тийм. Тэгээд ган долларын маань бол одоо үйлчлэгийг нь тийм сургалтыг нь авчсан хүмүүс зөндөө мэднэ. А тэгтээ манай нэвтрүүлгийн одоо үзэгчдэд хандаад бас өргөө товчхон танилцуулах бай. За. За хүний нөөцийн чиглэлээр одоо ажилдаг. Тэгэхээр байгууллагуудад жижиг дунд бизнесийнхэн түүний нөөцийн зөвлөх үйлчлэгээ үзүүлдэг. За, өдөр тутмын хүмүүсийг, хувь хүмүүсийг бол коучлж амжилтанд хүрэхэд нь тусалдаг. А мөн байгууллагын цахилгаар сургалтууд тий хийж олон нийтэд нээлттэй тийм сургалтуудыг зохион байгуулдаг. Ийм одоо Ганабель Институт гэх байгууллагыг одоо өдөртэй хийж байна. За номын талаар бас ярих гэж байгаа учраас тий бас яг зохиолчийнхаа босрлын талаар онцолж асуумаар байна. Тий яг ямар одоо ямар газар тий ямар сургуульд одоо суралцж ирсэн бэ? За сүүлээсээ хэлээ тий. Тэгэхээр 2012 онд бол Америкийн Мичиганы их сургууль түүний нөөцийн менежментээр суралцсан. За тэрнээс өмнө Калифорний их сургуульд, Калифорний олон улсын их сургууль бизнесийн удирдлагаар магистра хийсэн 2003 онд. За тэрнээс өмнө бизнесийн удирдлагаар Монгол бизнес дэд сургуулийн бакалаврын зэргийг одоо хамгаалсан юм байна. За ган доллар ашиг бол хүмүүс хаж дэвтрээр нэлээ сайн мэднэ тий. Хаж буюу одоо хийх ажлын чагсаалт гээд тэр дэвтэр дээрээ оюуны өмчийн гэрчлэгээ дээр зохиолчийн хөтөлбөрөөр авчихсан тий. Тэгэхээр ер нь өнөөдрийн хүртэл ямар ном одоо гаргаж уншигчдад хүргэсэн бэ? За хамгийн анхны тэр нөгөө ном бол нөө амжилтын 10 болох энэ ном байгаа. Тэгээ яг энэ номоор бас өөрөө ч нэвтрүүлэгтэй өргөдөж оролцсон. Ажил амжилтаар нэвтрүүлгээр анх үзсэн тийм. Энэ бол бас нэр хүндийн хэрэг байсан. За тэгээ тэрнээс хойш нэг ном бичгээр нэг гоё юм нөгөө зохиол бичнэ тэг юм бичнэ гэдэг бол юм орчуулахаас шал өөр юм. Одоо тухайн номыг орчуулахаар тэр хүний санаа гарах нь чухал гэдэг бол ном бол яг өөрөх нь эргчлөө. Оюун санааны эргчлөө гэж ингэ утгаараа мэдэрдэг. Тэгээ 12 онд анхныхаа номыг гаргаад их урам зориг авсан олон хүмүүс амжилтанд хөдлөхт нь тусалсан гэж бодож байгаа. Тэрнээс хойш тэр англи хэл сурах аргачлал байна. Санхүүгийн боловсролыг нэмэгдүүлэх үр зүйлийг яаж зөв одоо тэ ашиглах талаар одоо өртөө хүн хөдлөлт гэдэг ном байна. Англи хэл сурах аргачлал гэдэг. Ер нь бол яг нөгөө монголчуудад ямар асуудал тохиолдоод байна? Энэ асуудлыг яаж шийдэх вэ? Гэдэг энэ шийдлийг олж харж тэрийг ном болгож гаргасан байгаа. За тэгээ цаг төлөвлөлтийн өөр нэгэн аргачлалыг ашиглаж байгаад нь олон хүмүүс та яг энэ аргачлалаараа тэмдэг гаргаач гэж анх 14 онд санал тавьжсэн. Тэгээд тэрнээс хойш одоо цаг төлөвлөлтийн хаж тэмдэг маань ингээд супер хажтэй классик хаж, шин санааны хаж гэл миний хаж, хүүхдийн хаж гэл бүр ингээд маш олон төрөл болоод тусдаа брэнд болоод ингээд гарцаа явж байгаа. Тэгээд ном бичгийн сайхныг мэдчихэж байгаа ч бас хүн ингэж яа түм бэлээ. Ингээд за ингэ болчихно гэж биш. Дараа ямар ном бичих үү? Хүмүүс ямар асуудал байна? Ямар асуудлыг шийдэж хүү гэдэг гэрэлхийлдэг болчихд юм бэлээ. Тэгээд одоо энэ номыг бичсэн байна. А одоо бас сайхан мэдээллийн 900 гэлтэй бид нар ч сүүлд одоо олон нийтийн сүлжээ сошиал ихтгэлгээрээ тэ. Тэрнээс ач тусаар одоо маш мундаг амжилттай явж байгаа хүмүүсийн яриаг бас бид нар ч их сонсдог болж байна тэ. Гой подкастаа сонсож байна тэ. Тэн хэд хэдэн одоо том захирлын одоо яриа ярилцлагаас монголчууд одоо их борлуулагч болох хэрэгтэй байна тэ. Одоо худалдаж чадвараа сайжруулмаар байна. Ерөөсө одоо худалдаа их гэдгийг хэсэгчэж болохгүй. Ер нь л хүн гэдэг чинь одоо зүгээр ажил хийчих гэдэг чинь өөрөө одоо ур чадварыг худалдаж байна тэ. Ажил мэргэжлийн туршлагаа худалдаж байна гэсэн. Ер нь одоо том захирлууд ч гэсэн одоо худалдаа ур чадвараа сайжруулах хэрэгтэй гэдэг ингээд сонсчихсан.
тийм. Тэгээд яг бас номын төлөвөрөөр яваад ингээд яг худалдаж борлуулах ур чадварын талаар ном ингээд бас хайхаар цөөхөн байд юм тий. Одоо худалдаж урлагч гэдэг юм уу. Одоо орчуулгын бас номнууд. Тэгээд эндээс бас өөрөч номыг номын төлөвөрөөс бас яг олж авсан л та. Тэгээд яг авторыг харсан чинь манай ганд алгарын ном байсан. Тэгээд уншиж танилцаад бас дотроос их сонирхолтой сонирхолтой мэдээлэлүүд өгөөчтэй тасгалууд гэдэг юм гоё ном гаргасан юм юм баяр хүргэе. Тэгээд ер нь яг саяас цохос дурдчих шиг гэдэг. Энэ ном ер нь яагаад бичих болсон бэ гэдэг анхны одоо тэр сэтгэл шилтгэн юу байваа. За тэмминий ажил бол өөрөө байгууллагуудад сурвалтууд хийдэг. Тэгээд сургалтын нэг бас гол сэдвнийг бол борлуулалтын ажилтнуудыг тэг чадварчлах юм сурвалт үү гэсэн. Тэгээд тэр сурвалтын агуулга боловсруулахдаа одоо гадны сурвалтын хөтөлбөр гадаадын номыг уншиж судлаад ингээд сурвалтыг хийгээд нэг 6-7 жил болцсон байсан. Гэтэл нэг л системгүй тэр дээрээс нэг юм гадны юм хэлэлт хахаар Монгол хүмүүс тохирсон ийм борлуулалтын чиглэлээр гарын авлага бэлтгэх ёстой юм байна гэж бодцоод өргөцсөн байсан л да. Тэгсэн чинь тэр өөрөө чинь хэлж чаддаас та 100% санал нэг байна юу. Тэгэхээр компани оршин тогтнол хийвэл орлоготой байх хэвээр. Орлогоо нэмэгдүүлэх гэвэл борлуулалтаа хийх хэрэгтэй. Тэгээ борлуулалт үүсгэж орлого байна, орлого үүсгэж ашиг байна. Тэгэхээр салшгүй холбоотой байхгүй тэр байгууллагын өрсөлдөх чадрыг нэмэгдүүлэх гэвэл борлуулалт. Тэгэхээр энэ борлуулалтыг ингээд нэмэгдүүлэхтэй холбогдуулаад Alibaba Group-ийн үүсгэн байгуулагч Jack Ma хэлсэн байдаг байхгүй. Жижиг дунд бизнесийнхэн бол бүхэн борлуулагч үүсгэж энэ өрсөлдөх өрсөлдөөнтэй цаг зэлийг давж туулна. Одоо тэгээ үүдэндээ ажиллаж байгаа одоо ресепшн ч гэдэм үү одоо харуулч гэдэм үү тэ эсвэл инженер техникийн ажилд нэгтлэн хүн хүртэл хамтдаа багийнхаа төлөө санаа тавьдаг, байгууллагынхаа оршин тогтнохын төлөө санаа тавьдаг юм багийн ажиллагаа хийх ёстой. А энэ багийн багаар ажиллах чадвар дотор энэ борлуулах уур ухаад сурлах ёстой гэж хэлсэн байдаг. Тэгээд би яг тэрнээс сэтэл аваад одоо манай Монголын одоо 40 мянган бизнесүүдийн бараг 80% жижиг дунд шттэ. Тэр бизнесүүдийг одоо тэг чадварчлах, тэг санхүүгийн хувь дараагийн түвшинд гарахт нь туслах миний хувьд юу ямар хувийн нэмэр оруулж болох вэ гэхээр за сургалтаар намжуулах юм байна. Тэг сургалт нь өөрөө Монгол хөрсөн дээр буусан юм хөтөлбөр гарах хэрэгтэй юм байна гэдэг. За тэгээд яг тэр аялал маань үргэлжлээд ингэ явж хахад яг юм шилдэг бизнесмэнүүд, шилдэг юм хүмүүс ихэвчлэн дандаа шилдэг бизнесмэнүүд, дандаа шилдэг борлуулагч байдаг гэсэн юм байна. Тэгэнгүүт энэ шилдэг юм борлуулагчдыг ингээд судлаад үзсэн чинь тэднэр тийм нийтлэг юм ур чадрууд байгаадсан юм тавтагдсан. Тэ одоо ийм сахилга баттай байх, одоо ёс суртай байх, маш сайн төлөвлөгөөтэй, өөрийгөө ингээд сэтэлжүүлэх чадвартай ч гэдэм үү, тэ үгхийн хуулийг ойлгосон байх, маш сайн сонсдог, сонсохоос гадна ятгун үнэмшүүлдэг гэд. Ингээд энэ чадруудыг ин бүр чагсаалт гаргаад хамгийн тавтамжтай чагсаалтууд харсан чинь нэг юм зүү тогтол харагдсан байхгүй. Тэр зүү тогтол нь юу гэхээр зарим ур чадруудны аргын ухаан юм байна, зарим бэлгийн ухаан юм байна. Хоорондоо юм өөр өөр хэрнээ эсрэг тесрэг хэрнээ би бэнийг нүхтгэм байж штэ. Тэгээд амьдралын одоо энэ арга бэлэг чинь амьдралын ертөнцөө хөл штэ тий. Би бэнийг нүхтдэг. Би бэнийг нэгэн цулуулдаг. Яг түрүү шиг юм шилдэг борлуулагчдад нийтлэг байдаг энэ ур чадрууд чинь арга бэлгийн хуулиар бас тий. Одоо хуулийн жамаар явдгийн байна. Тэдэрт яг тэр ур чадрууд нь хосолсон байх юм байна гэдгийг олж хараад тэгээ яг тэр судалгаагаа тэр олж харсан тэр зүү тагтлах зүү үгүй юу гэдгийг дахин нэтэл судалж үзэж хагаад тэгээд энэ арга бэлгийн 10 хууль гэдэг энэ санаа гаргаж ирсэн. Тэгээд энэ санаагаа ном болгох ажилдаа одоо бүтэн 1 жил ажиллаж хагаад гаргасан гэсэн үг. Тэгэхээр ер нь санаа нь бол яг Монгол хөрсөнд буусан монголчууд ч өөрснөө дорны хүмүүс тий өрний соёлоор бас тодорхой хэмжээгээр ингээ хүмүүжигдсэн ч гэсэн дорны ухаан байгаа. Тэр өрн дорны хосуулсан ухаан бол арга бүлийн хууль дээр бас тий үйлчилдэг тийм учраас яг энэ санаагийн номныхаа гарчиг болохыг тэг яг энэ санаан дээр бацаж номоо бичиг гэдэг юм гарсан байна. Нэгдүгээрт амьдралаас ургаж гарч ирсэн. Хоёрдугаарт нөгөө бизнесүүдийн тэр борлуулах чадрыг нэмэгдүүлэх системтэй мэдлэг өгье гэдэг ийм одоо сэтлэр энэ номыг бичих болсон. Бас л яг нөгөө өөрөд нь одоо хийдэг ажилтай холбоотой тэ байгаа хэрэгцээнээс гарч ирсэн бас ном байна тэ. А ер нь одоо энэ номыг унших хүн тэ энэ ном дотроос юу болж авах вэ? Ер нь номын одоо доторх одоо агуулга бүтэцтэй ямар байдлаар бичигдсэн байгаа тодорхой сэдвүүдийн талаар. Тэгэхээр арга бэлгийн 10 ухаан
буюу 5 хос 10 бэлгийн ухааны талаар бичсэн байна. Тэгээд ер нь аргын ухаан гэдэг бол нэг гадна талаас нь тийм ээ гадна талын ухаан хэмээн одоо бэлэг ухаан бол илүү дотор тал мэдрэмж тал юм байгаад байдаг. Аа тэгэхээр энэ аргын ухаан дотор нь юу юрсан бэ гэхээр хүн ингэдэг нөгөө зөвхөн борлуулагч биш зарим хүмүүс миний номыг уншичаад энэ борлуулагч нарт хийсэн илүү ажил хэрэгч хүн байх хэвээр харилцааны бас ном юм биш үү гэж тодорхойлсон байхгүй. Тэгээ би бодчиход нээрээ тийм юм биш. Би зөвхөн ингэ борлуулагч нарт гэж онцгох хэрэг байсан болов уу гэж бодож ирсэн яг тэр сэтгэлийг сонсчод. Жишээлбэл хүн ингэ нөгөө амьдралынхаа ингэ зорилгыг тавьдаг штэ, төлөвлөгөө гаргадаг штэ. Тэр төлөвлөгөө гаргах нь гэдэг чинь үр дүн буюу үр дүн бол аргын ухаан бид юм байна. Харин үр дүн тэгээ зарим ингэ өрний ингээ соёлтой хүмүүс ингэдэг байхгүй. Чиний яаж чихэн чухал биш, үр дүн чухал гэж ингэ ярьдаг те. Гэтэл энэ ухаан бол монголчуудад хэмээ дорныхан ухаанд бол бас 100% бол үнэн биш. Яа тэгэхээр өдөр тутмын уйгүй орлого, хичээл зүтгэл те, өдөр тутам хийх ёстой маа хийгээ явдаг энэ дадал чинь тэр үр дүнд хүргээд байгаа байхгүй. Тэгэхээр үр дүн нь арга ухаан юм бол тэр үр дүндээ хүрэхин тулд өдөр тутмын хичээл зүтгэл чинь өөрө бэлэг ухаан юм байна. Тэгээ энэ хоёр хослж ийж нөгөө өдөр тутамдаа хийсэн ажлуудын нийлбэрээр өссөн үр дүндээ хүрээд байгаа байхгүй. Тэгэхээр тэр шилдэг борлуулагч чинь зорилгоо тавьчаад зорилгодоо хүрэхин тулд өдөр бүр өөрийгөө дайчилж ажилладаг шиг. Тэгэхээр аргын арга бэлгийн энэ хос ухаан бол төлгөө гаргаад төлсөндөө хүрэх өөрийгөө ингэ дотороос нь сэтэлжүүлэх юм чадрын тухай ингэ нэг бүлэг нь. За хоёр дахь бүлэг нь ингээд жишээлбэл юу ажиллах вэ гэхээр нөгөө гадаад имиж дотоод одоо тийм оюу ухаан гэх юм уу тий хүч чадал гэх юм уу тий. Тэгэхээр нөгөө хүмүүс чинь гадаа ялансаг дотоод паланцаг гэж ярьдаг, хуцаар нь өгтөж тий ухаанаар нь үтэн гэдэг чинь гадаад имиж аюу чухал гэдэг илэрхийлээд байгаа. Гэтэ гадаад имиж дангаараа чухал биш ээ. Таны дотор хүн чинь хэр зөв хүн бэ? Дотор хүн чинь өөрөө өөрийгөө сэтэлжүүлдэг ийм чадвар байна уу тий. Дотроороо та гэрэлтэж оюун ухаанаараа та хүмүүсийг нөлөөлдөг тэр чадамж нь бэлэг ухаан болчиход байгаа хэрэг. Тэгэхээр шилдэг борлуулагч нар бол гадаад имижтэй харахаас гадна дотор хүний зүв байх, дотор хүнээрээ гэрэлтдэг тий ийм байдаг юм байна. Тэгэхээр энэ хоёр нийлээд нэг арга бэлэг болчиж байгаа хэрэг тий. За бас нэг арга бэлгийн тухай хэрэг одоо ихэнх өрний одоо номон дээр бол сайн борлуулагч хүн маш сайн ярих хөстэй, паналдах чадвартай байх хөстэй, нөлөөлөх чадвартай байх хөстэй гэж яриад байдаг. Тийм, татгуун өнөмшүүлэх. А гэтэл ингээл стандар хамаа юм яриад байдаг, шал буруу юм ярьсан байж болно. Нөгөө хүнээ мэдрэхгүй яаж болно. Хүсэж байгаа ямиг нь ярихгүй яаж болно, тий, буруу юм ярьчин. А гэтэл маш сайн сонсох чадвартай байжээж, сонсчиж тэр хүнийг дотроос нь ойлгодог, тэр хүнд хэрэгтэй мэдээллийг нь өгдөг. Яг хэрэгцээг нь олж харж шийдлийн санал болгохын тулд мундаг ярихаас гадна бас өндөр түвшинд сонсох чадвар хэрэгтэй болчиход байгаа хэрэг. Тэгэхээр шилдэг борлуулагчдад аль аль нь вэ? А зарим ингээд борлуулалтын ажилтан, харилцааны менежер, одоо худалдааны зөвлөгөөдийг харж байхад би ярих хэрэгтэй гэж яриад идэг. Хайрын цаг нөгөө хүнд нь бол цаг айгүй чухал байж итэл ингээ хий яриад нөгөө хүн өргөчдөг тийм үү? А эсвэл огт ярихгүй зөвхөн сосоод тэгэд ямар ч хариу үзүүлэхгүй л бас нөгөө хүнээ алдна. Энэ хоёр хоёулаа ингээ хосолж ийж шилдэг борлуулагч болоод байгаа хэрэг. Гэх бодлоор ингээ ийм арга бэлгийн тэр одоо хуулийн үндэслэл зүй тогтол хэдлийг үндэслэж шилдэг борлуулагчийн ийм арга ухаануудыг оруулсан байна. А сүүлийн нэг хууль нь юу гэхээр үг авахын хууль. Энэ бол амьдралын урсгал тийм. Одоо бид нар ингээд амьсгал аваад байдаг, гарахгүй аваад байвал яах вэ? Багтарч хүн тийм үү? Аа, гаргалах юм, бол энерггүй болчин. Тэгэхээр авчээж өгдөг, өгчээж авдаг. Энэ амьдралын урсгал яг үнтэй ижилхэн, яг энэ одоо ертөнцийн хуулийг шилдэг борлуулагч нар ашигладаг юм байна. Та авъя гэж бодвол сайн үг, сайн хүмүүстэй урамшуул, сайн хүмүүстэй одоо тэ бэлэг үг, хэрэглэгчээ дээдл, кэр хий. Та өгөх тусам авдим байна. Авъя гэвэл та өгөх хэрэгтэй. Гэх бодлоор энэ чинь авах үгийн хуулийг гайхамшигтай хэрэгжүүлээд байгаа байхгүй. Тэгээд энэ номыг ингээд биччих та бос мундаг юм борлуулалтаараа дамжилт төрсөн олон хүмүүстэй уулзсан. Олон монгол хүмүүстэй, гадаад хүмүүсийн ярьслууд ингээд сонсож яхад бол тэд нар бол тэр өгөх авахын хуулийг гайхамшигтай хэрэгжүүлдгийг амьдрал дээр бол нотлогдсон л доо. Тэгээд бас хэд хэдэн жишээнүүд орсон байна. Гэх бодлоор энэ шилдэг борлуулагчийн нийтлэг ур чадрыг арга бэлэг дээр базаж үтсэн байна.
За бас нэг багш хүний хувьд те номдас нэг өгөөжтэй зүйл оруулсан энэ дээр зүгээр уншаад өнгөрөх биш бас арталт нь ажиллах юм дасгалууд те одоо хүн чинь яг нэг хийчихэж те нэг үйлдэл чинь илүүх одоо нэг альба шинэ эрдэмтэд тогтоодаг гэж байна. Тэгэхээр сарталтай юм дасгал ажлуудтай өөрийгөө одоо зөвхөн борлуулалт талаас шүү өөрийгөө одоо таньж нээх те цаашаа хөгжүүлэх тал дээрсэн дого дасгалууд оруулж өгсөн билээ те. Энэ энгээр бас нэлээ шинэлэг болсон байна гэж бодгцэн те. Яг үнэ. Одоо ингээд борлуулалтын ном уншичаад одоо миний төрөх гэдэг таа мессежийг аваад аа энэ надад энэ чадвар хэрэгтэй юм байна. Энэ надад байгаа юм байна. За энийгээ би илүү сайжруулъя гэд бодох чинь ингээд цосчих гээд аа гэтэл тэр бодлоо үйл хэрэг болгож үргэлжлүүлэхийн тулд төлгөө болох хэрэгтэй. Тийм учраас энэ төлгөө болгож бодит болгож ингээд хөрвүүлэхийн тулд нэг юм туслах зорилгоор бүх юм бэлдэтгэсэн байгаа байхгүй. Би ер нь борлуулалтын чадвараар ямар төвшөнд байгаа юм. Надад ер нь төлгөө байгаа мó. Би өдөр тутамд өөрийгөө дайчилж ажиллаж чадчихэв нү. Би гадаад имижтэй хэрвүлээ. Дотоод мөн чанар, дотоод хүнээ тэг гэрэлтүүлж чадчихаа юу гэд асуулт асуугаад хариулаад тэгээд тэр одоо чадрыг суухын тулд ийм зөвлөмжүүдтэй, тасгалуудтай төлгөө гаргах бүх юмнууд нь байдаг байхгүй. Тэгэхээр манай одоо миний номыг бол байгууллагын одоо борлуулалтын хэрэгц газрынхан те эсвэл одоо үйлдвэрлэл хөрөнгөний компанич гэдэг юм уу эсвэл одоо сүлжээ бизнесийнхэн бол ер нь тэр чигээр авч хамт олноороо аваад тэгээд тэр сургалтандаа суугаад эсвэл номоо уншингуудаа артлын тэр хэсгийг тасал ажлын тэмдрийг амжилтын төлөвлөгөөний тэмдэг болгож хургаж чадсан байхгүй. Тэгээд би нэг удаа номын зохиогчтой уулзсныг уулзалтанд яваад очисон чи бүгд тэр номоо бариад ирсэн. Тэгээд артлын тийм тасал ажлын энэ тэмдэг бүр улаан хайрам бол ажилласан байгаа байхгүй. Тэгээд бүр нэгдэрт миний хайр хүрсэн, хоёрдоорт яг ингэж ажилласаа гэж бодчихсон зүйлийг гүйцэд хийсэн байгаа байхгүй. Тэгээд тэр төлөвлөгөөнийхөө тэмдэгтрээ ингэж харьцуулж ингэ тэ өөрийнхөө нөгөө өмнөх төлөвлөсөн зүйл яг бодит амьдрал дээр хэрэгжсэн үгүй юу гэдэг өөр дээрээ бас ингэ эргэх холбоо үүсгэж явж идэг. Тгийж ажилласан байлаа. Яг тгийж ажиллаж ээж үнс нь орно. Тэгээд энэ нөгөө номыг ин чи бид нэг дамжуулж уншаад байдаг шүү дээ. Гэтэл энэ номыг би дамжуулмаргүй байна. Яг тэгвэл миний бүх төлөвлөгөөний дотор байгаа гэд ингэ бусдад өгдөггүй байгаа хэрэг. Тэгэхээр бас нөгөө тасгал ажил орж ирснээрээ энэ номыг илүү үнсэнтэй болгоод байгаа юм байна да гэж бас харсан л да. Аа миний хувьд бас уншаад тий ном энэ номыг уншаад за тий яг том компани борлуулагчтай нөө тий одоо жижиг дундынхан за одоо яг манай одоо худалдааны тий дэлгүүрүүдийн худалдагч борлуулагч бас уншаасаа гэж бодсон л да. Яг тэр бид нар ч өдөр тутамдаа л яг одоо худалдаа авах тэр харилцаанд орж штэ тий одоо за гараад нэг ховц авлаа за хүсэл дэлгүүр авлаа бас ч одоо сүүлийн үеийн сүлжээ дэлгүүрүүд бас харилцаад ажгүй сайхан болцсон за ялангуяа одоо өөрөөс хүний нөөцийн одоо мундаг мэрэгчлэлтэй ялангуяа одоо худалдааны хүмүүсийг тэр цалинг одоо гүйцэтгэлтэй нь яаж холбогдлоо маш сайн угаасаа зөүлгөө өгдөг хүмүүс иддэг тий яг одоо юу гэдэг ховц дээр дэлгүүрийн одоо худалдагч тэр хүмүүс их нервтдэг штэ одоо стрессдэг тий тэдний харьцаа бол зөвөр баг ингээд өө баг өөрөө үз баг нэг юм барьч баг хүмүүс нэг бараа материал үзэхээсээ илүү баг тэр худалдагчийн харьцаа харцнаас тий ингээд айж ширвэтгэж жишээ та гэтэл энд чинь өхийн ухаан тий харилцагчаа одоо мэд борлуулалт бол энд өөрөө бичсэн маш борлуулалт бол ерөөсөө тэр хүнийг мэдрэх одоо ухаан аймаа гэдэг ингээд бичсэн а гэтэл манай дээр бол ерөөсөө энэ юу басаа хэрэгжихгүй байгаа юм шиг тий би ингээд хаяа дэлгүүрт ороод яг тэр нэг одоо худалдагчаас маш их зөвлөгөө авахыг хүсдэг байхгүй одоо энийг ингээд та гэтэл хүн ихэр наад бол чи юу гэд чамд тий жихнээсээ сайн аймаа зарах юм бэ сайн нь угаасаа зарагд чинь борлогдохгүй байгаа юм л ингэж панальтай зарахыг бодсон шүү дээ гэдэг ингээд иймэрхүү жишээл ийм төвшөнд битгий байгаасаа нэгдүгээр тэр барааны чанар одоо энэ дээр бас байгаа шиг тий чанар нь тэр хүнээ дууддаг хоёрдугаарт нь яг тэр одоо борлогоч чи маань сэтгэл яг өгөхийн ухаанаар тий одоо халамжлахын ухаанаар ханддаг байгаасаа гэж хүсэл бодол төржсэн л та тий тэгэд нөгөө би бас энэ дээр нэг судалгаа оруулсан нөгөө Америкийн жижиг одоо бизнесүүд тий ингээд том том Walmart, Kmart гэхэд томоохон супермаркетуудтай өрсөлдөөд яад байж чадад байгаа юм бэ? Дилийнх нь ингээд аа устж үгүй болсон юм аа цөөн хідэн юм жижиг бизнесүүд яад ингээд хажууханд нь тий том одоо тий акул шиг том том дэлгүүрүүд байсан юм аа байж чадад байгаа юм бэ гэдэг судалгаа гаргасан байдаг байгаахгүй. Гэтэл тэд нар тэр том том бизнесүүдтэй дэлгүүрүүдтэй өрсөлдөж чадаад байгаа байсан юм нь ерөөсөө тэр хүн хүний хоорондын сайн харилцаа тэгээд тэр зөвлөгөө өгөөд танд яг энэ хувцас тохирох юм байна. Таны энэ харьцанд чи ийм өнгө тохирох юм байна. Та энийг энүүтэй хослуулж өмсүүл яасан бэ гэдэг бүр ингэж имиж мейкерийн төв шин зөвлөж байгаа байхгүй.
Тэгээд ингээд сэтгэл гаргаад өгхийн ухаанд суурлаад үйлчлэлд хэрэг нөгөө хүн чинь яг үйлчлэлд хэр чинь энэ намайг хүнддэг чинь энэ хүн намайг те тоож чинь энэ хүний миний хүн миний хэрэгцээг мэдчихэж гэж бодоод хэрэг байнга үйлчлүүлэгч болчтой юм байна л да. Яг түнтэй ижилхэн манай Монголын одоо яг юм лангуун дээр сууж байгаа хүмүүс тэрийг мэдэрмээр байгаа хөөх. Би одоо ингээл нэг 2 сая төгрөг гарчаал надад ингээл имиж мекрийн зөвлөгөө өгвөл танд ийм хуц тохир мохно гэвэл би 2 сая нэг дэлгүүрт ингээ зөриулмаар байгаа хөөхгүй. Гэтэл ингээ тултлан зөриулаад миний мөнгийг авах хүмжээ те сэтгэл ханамжтаар би тэр мөнгөө өгмөр штэ. Гэтэл тихгүүгээр зэт над чин болж байгаа юм биш үү тийм тэгэл амар завгүй байна би гээл те ийм байдлаар ингээ хандаад тахаар хайрын санагдаад гэтэл мөнгөө төлөхөд бэлэг тэгэхээр над би одоо жишээлбэл ус худалдан авахч байгаа штэ нэг тийм сэтгэл гаргаад надад зөвлөгөө өгөөд энэ инүүтэйгээ тохирдог байхгүй ингээ гэвэл би бүр 2-3 сая нэг дор зурхад тийм бэлэн байж итл тэрийг одоо олж харч чадахгүй байгаа аюу харамсалтай байгаа байхгүй тий би тэр талаар олон жишээнүүд бас ном дээр бичсэн байгаа тэр нэг солонгос нэг явсан нэг жишээ байгаа шүү дээ тий тэр манай нэг багш солонгос явж ирчээд үн ямар ч худалдаа авах сонирхолгүй байж хаад зүгээр нэг window shopping гэж ярдэ шүү дээ тий тэгээс сонирхоо явж исэн чинь нэг анайх гоё юм ихтэй тий өө та юу та ямар гутал сонирхч чинь яаж ийн та зүр өмсөөд үцэх үү энэ одоо хүл дайв автай хинштэй гэж өмнө нь сөгдөөл гутлынх нь үдээсээ тайлаал тэгээ нөгөө гоё гутлаа өмсөж үзүүлээл зүгээр ингээл тий ингээл бүр ингээл тултал нь үйлчлэх үзүүлсэн чинь худалдаж авах ямар ч төлөөгүй байсан юм чи маш сэтгэл ханамжтайгаар байгаа мөнгөө 100% зориулаад тэр гутлыг авсан тийм жишээ байгаад байгаа байхгүй яг тэрүүн шиг юм сэтгэл гаргаа тэр хүнд нь хэрэгцээг нь ойлгож мэдэрч чадах юм бол манай бизнесийнханд те манай борлуулагч нар худалдааны зөвлөхөд бол өөрснийхөө төлөөг биелүүлж те ингээд тултал нь ажиллах бүрэн боломж байгаа тэгэхэд яг энэ технологийн те техникийн мэдээ тавчих юм бол явах гээд байгаа байхгүй харин те олон олон хүмүүс тийм болоосаа те тийм гэж хүсмээр байгаа юм за миний хувьд асаг танаа байгуулах зохион байгуулдаг бэлтгэлэр ном хэрхэн бичих вэ гэдэг тий тэр сургалтанд сууж исэн. За тэгээ энэ номыг ингээл яг эхнээс ингээл уншихаар чи өөрөө бол яг тэр бас номын дууг сонсчихсан одоо Америкт тэр ном ингээд ер нь яаж гардаг гэдэр гэдэг талаар бас ингээд сонсчихсан хүн учраас яг эхнээсээ л ингээл ерөөсөө хүмүүсийн сэтгэлээр эхлээлтэй бас өөрөлт байдаг л да танаас гаргаж байгаа ном. Тэгэхээр ер нь энэ бестселлер ном хэрхэн бичих вэ гэдэг сургалт одоо бас ер нь явагдаж байгаа юу? Ер нь яг тэр оролцсон хүмүүсээс ер нь хэр их ном гарч ийн? Бас тэр талаар асууж байна. Бид нар жилдээ нэг удаа хийдэг байсан. Тэгээд сая ковидыг одоо тэг тохолдуулаад бид нар яасан гэхээр тэр танхимынхаа сургалтыг дижитал сургалт болгоод өөрчилсөн байгаа. Тэгээд дижитал сургалтанд бол нөгөө хөдөө орон нутг өөр улс орнд амьдарч байгаа монголчууд хамрагдаж болно гэсэн. Тэгэхээр хедидч те манай энэ сургалтыг сууж болно те. Манай Ганабел институт ч бас дэрэгдээ дижитал сургалт байхгүй. Тэр сургалт руу ингээд ороод хичээлээ хідэн ч одоо удаагийн тавтамжтайгаар үзэж болох байхгүй. За тэгээд энэ сургалтын сууд хүмүүс ном гаргаж өгөх бас үр дүн хэрэгтэй шүү дээ. Тэгээд ер нь 3 жил дараалж танхимаар хийсэн байна. А тэгээд танхимаар хийж чадахгүй нөхцөлөд үүснэс болоод дижитал болгосноос хойш 100 гаруй хүмүүс суусан байна. А яг танхимаар бас 3 жил дараалаад ингээд 100 ингээд нийтдээ 200 гаруй хүмүүс суусан байхад 20 гаруй хүмүүс ном бичсэн байна. Тэгэхээр 10% одоо амжилттай байна гэсэн үг шүү дээ. Тэгээд нөгөө ер нь хүн бол өөрөө маш их түүхий бүтээдэг. Хүн болго ном бичиж болно. А тэр ном нь гэхдээ зөвхөн өөрийнхөө тухай биш хүмүүс хэрэгтэй талаас нь бичих тийм чадварт суралцах хэрэгтэй шүү дээ. Тэгжээч хүмүүс мөнгө төлж худалдаж авна тийм үү. Тэгэхээр бестселлер ном гэж юу хэлээд байгаа гэхээр өөрөө мөнгөө төлж худалдаж аваад үр шим нь хүртээд бусдад одоо тийм энэ ном аюу хэрэгтэй ном байлээ гэж шилж байгаа тэр процессыг л хэлээд байгаа байхгүй. Тэгэхээр тэр ном нь хүмүүс хэрэгтэй байх талаас нь бичих тэр технологийн бид нар заа дээ. Тэгээд одоо тэр суралтан суусан одоо тэр 18-аас 60 орчим насны бүх төрлийн ажил мэргэжлийн хүмүүс сууж хахад бол өөрийнхөө насыг голохгүй те өөрийнхөө ажилласан туршлагаа голохгүй те одоо тийм ингэж өөртөө ихтгэлтэйгээр тэр өөрийнхөө тэр мессежийг өгье гэсэн мэдлэг ур чадраа өгье гэсэн тэр хүмүүс бүгд ном бичиж болно шүү дээ. Тэгээ одоогор бол нэг 20 гаруй хүмүүс бичсэн байна. Тэгээ 21 онд одоо энэ жил хин 4 хүн манай суралцсан суусан 4 хүн ном уу. Номынхаа нээлтийг хийсэн байна. За өмнө нь бас 2-3 ном хийсэн гэж жил дараалаад нэг 3-аас
таван хүн номын нээлтэд хийгээд байгаа. Тэр бол дүүршим гарч ирнэ гэсэн үг. Одоо бидний гол зорилго энэ бестселлер ном бичих одоо сургалтын гол зорилго нь бол хүн болгон тэр мэдлэгийн үеийг бий болгоосай. Дараагийн үеийг шинжлэхийн тулд хувь нэмэр оруулаасай гэдэг ийм зорилгоор бичиж байгаа байхгүй. Тэгээд нөгөө жолонгоо өрчлийн төд төслийн санаачлагч тэгэл 60 цагаан хойно тий ногоонуудын лам гээд бас бестселлер номын зохиогч өнгөрлөгчтэй хамтарч энэ сургалтыг хийдгий. Тэгээд олон хүмүүсийг номоо бичээсээ өөрийнхөө түүхийг бусдад хуваалцаж туршлагаа одоо хуваалцаж бусад хүмүүсийн өөрөө чинь гаргасан алдааг тавтахгүй байж улам дараагийн үеийг сайжруулаасаа гэж боддог байхгүй. Тийм одоо зорилгоор энэ сургалтыг ингээ хийгээ явж байгаа. Харин тийм л одоо хизээ нэг өдөр яг тэр одоо арга барилыг ашиглаад нам гаргандаа гэсэн л бас мөрөөдөлтэй явж байгаа шүү дээ. Гэтээс биэс танаа нэг худалдаа өгч энэ тэр одоо сургалт тийм. Тийм. Аа одоо буцаад номынхаа сэдвүүлээр л ороход энэ номыг бас англи хэл дээр гаргах чаа гэсэн сураг сонссон тийм. Тэр бол ер нь үнэн үү хизээгээр нь гаргахаар төлөвлөж байна. Бид нар англи хэл рүү орчуулах гэж бүтэн 6 сар болсон. Тэгээд англи хэл рүү бүрэн орчуулад, редакторлуулад тэгэхэд одоогийн байдлаар e-book буюу цахим ном болгоцсон байгаа. Тэгээ энэ баяртай мэдээ үзэгчдэд дуулахтаа баяртай байна. За тэгээд энийг нөгөө цаасан ном болгохын тулд нөгөө Amazon ч аяг өндөр шаардлага тавьдсан байлээ. Тэгэхээр нөгөө бид нар эндээс сэвлэхгүй Америкт одоо нэг хүн хоёрыг ч юм уу уурыг захилдаа гэвэл 2-оор нь 3-аар нь 5-аар нь хэмэлдэг тийм жижигхэн одоо нөгөө үйл төрлийн цехүүдтэй гэрээ байгуулчихсан байлээ. Тэгэхээр тэр тэнд нөгөө хэвлэх стандартыг хангахын тулд бас нэлээд ажиллах орд юм байна. Тэгэхээр бид нар энийг нөгөө англи хэл дээр болонгуудаа гадаадад одоо бас миний одоо номыг сонирхж байгаа үзэгчдэд хүргэе гэдэг ийм одоо төлөвлөгөөгөр ажиллаж байгаа. Тэгээд 22 онд нэлээд итгэчих ба 21 онд бол эхний ээлжиндээ лонч хийж ядсан шүү дээ. Тэгээд ингээд англи хэл дээр гарлаа шүүгээд. Гэтэл энийг нөгөө маркетинг хийх хэн тулд нэг гадны юм хэвлэлийн компанитай хамтарч ажиллах хэрэгтэй юм билэ. Тэр ажилландаа. За тэгвэл тэр одоо бас том ажилд амжилт төсөө тий. За яг номон дотроос нөгөө нэг онцолч сумаар бас одоо энэ маш их өргөн үрэг сэдвэг багтаасан маш тий. Номон дотроос юуг бас онцолч сумаар санагдсан бэ гэхээр хин дотор мэдээж одоо борлуулалтыг нэмэгдүүлэх одоо тэр нэг арга явц дотор одоо мэдлэг туршлах хэмээх арга ухаан тий. Тэн дотор одоо танилын үрэгэд хэлэх гээд байж байгаа тий. Тэгэхээр танилын үрэгэд хэлэх гэдэг дээр ер нь ямархуу одоо аргууд хэрэглэх боломжтой вэ гэдэг тий. Одоо энэ бол ер нь зөвхөн одоо борлуулалт гэхгүй хүмүүсийн одоо ажилт маш их хэрэг болж штэ. Одоо сүүлийн networking гэл тий танилын үрэгэд хэлэх гээд энэ дээр одоо бодит жижигхэн одоо зөвлөмж өгвөл бид нар чинь нөгөө танилтай хүн талын чинь гэж ярьдаг тий. Тэгээд одоо бид нар ийм автгаа энэ дэлхийд амьдарч байгаа үед бол зөвхөн Монголдо network үүсгэх биш те танилын үрэг нэмэгдүүлэх биш бүр глобал түвшин дэлхийн хэмжээнд танилын үрэг нэмэгдүүлэх бүрэн боломж бидэнд байгаа. Гэхдээ танилын үрэг нэмэгдүүлэхийн тулд ийм технологи бий юм билээ л те. Одоо би 7 хоногт 5 шинэ хүнтэй танилцсан ч гэдэг юм ингээ төлөвлөгөө гаргаад тэгээд зүгээр танилцаад орхих биш тэр одоо танилцсан тэр хүнтэйгээ айгуу сайхан ингээд дараагийн түвшинд гарч те хүрлэл болгож хуурахын тулд эсвэл бизнес партнер болгож хуурахын тулд урт хугацааны түнш болж хуурахын тулд нэг кэрийн хөтөлбөр буюу ингээд санаа тавих туслах те ингээч нөгөө хамтын харилцаагаа энэ танилын хүрээгээ баттгах тийм ажлуудыг бас хийх ёстой юм байна. Тэрнээс чинь би олон хүн танил гэдэг яг танилаа гэдэг те юу гэж гэдэг асуулт гарч ирж байгаа байхгүй. Тэгэхээр төлгөө гаргана гэсэн үг. Тэгээд ингээд зүгээр ингээд удамжинж явж байгаа хүмүүстэй танилцсан гэсэн үг биш үү те. Өөрийнхөө нөө зориг гаргана гэсэн үг байхгүй. Би одоо жишээлбэл борлуулагч хүнд бол ийм юм байгууллагуудтай ингээд те хамтарч ажилламаар. Тэгэхээр энэ байгууллагуудын удирдагч нь ямар хүмүүс байд юм те. Ямар хүмүүс одоо байгууллагуудтай бид нэр уулзах юм. Тэр хүмүүс нь юу сонирхдаг юм? Тэр хүмүүстэй хаана уулзаж болох юм те. Ямар ямар ивентүүд би оролцох уу? Оролцохдоо би ямар тактик барих уу гэдэг чинь цэвэр бүр ингээд урлаг тий урлагийн түвшинд ингээд бүр технологийн түвшинд ингээд яригддгийм байлээ л те. Тэгээд нөгөө бяцхан зөвлөмж өгөхөд бол нөгөө networking буюу танилын үрэг нэмдүүлэх гэвэл яг ямар хүмүүстэй танилцахыг хүсэж байгаа. Тэр хүмүүстэй те ямар хугацаан танилцъя гэсэн төлөвтэй байгаа. Тэр хүмүүстэй танилцахын тулд тэд нар юу хийдэ, ямар хоббитой байдэ, хаана очив те тэр хүмүүстэй ингээд бичлэн танилцах боломжтой байдэ. Бичлэн танилцах боломжгүй бол хин энээр дамжуулж
онлайнаар танилцах ч юм уу, LinkedIn-ээр танилцах ч юм уу. Юусе ингээд ямар хэлбэрээр тэр хүмүүстэй ингээд тим хүмүүстэй уулзнаа гэний 50 чигсалт гаргачлаа гэвэл тэр 50 хүмүүс эхний одоо тавтанд би ийм одоо аргаар ийм хэлбэрээр тэр хүмүүстэй танилцсанаа. А танилын хүрээгээ баттахын тулд те тэр хүмүүс хэрэгтэй зүйлд нь тусланаа ч гэдэм үү. Гэх бодлоор ингэж төлөвлөгөөтэй ажиллах ёстой юм лээ. Тэгээ төлөвлөгөөтэй ажилласныхаа дараагаар танилын хүрээ ер нь ямар зорилготой байдгийг хэр хийж бүтээж байгаа ажиллаа те танилцуулах, хамтарч ажиллах, хож хож зарчмаар те ажиллах ийм хэрэгцээ шаардлага байгаа шүү дээ. Тийм болохоор яг тэр зүгээр танина гэдэг бол хангалтгүй танилын хүрээ сайхан нөхрөлтийг бий болгох тий бизнесийн түншлэгийг бий болгохын тулд өшөө тийм ажлуудыг хийх хэрэгтэй байдгийн билээ тий тэрийг би судалжсан номд оруулсан байна. А энэ дотор бас сонирхолтой жишээнүүд бас их олон байлаа. Тэгээ надад нэг таалагдсан жишээ гэвэл за даатгалын компани гэсэн юм байна уу? Ер нь бол одоо нэг борлуулагчтай хувьд хүнд одоо бүтээгдэхүүнээ танилцуулаад одоо яхад үгүй гэсэн хариулт 7 үгүйгийн дараа нэг тийм гэсэн тий. А тэгээд нэг компани болохоор хамгийн түрүүнд одоо 10 удаа үгүй гэж хэлсэн хүн ээ одоо шагнадаг гэдэг тий. А тэр жишээ их таалагдсан баггүй. Мэдээж үгүй гэдэг хариулт авах нь одоо тий ойлгомжтой. А гэхдээ тэрийг тэн нэгсний хамгийн гол нь хичээл зүтгэл гаргаж чана тий. Тэрийг бас тийм айдс биш. Одоо бас нэг хөр баяр эсэл одоо баяр эсэх нь тэр их жишээ их гойсон гэсэн л та. Тий. Тэр би бас нэг суралтын үеэр энэ жишээг хэлэхээр дийлэх ба хүмүүс бол тий. Би нэг хоёр хилээл тий шантарчдээ штэ. Тэгэл яшиг шиг гин хүмүүс тэгэж гуйлтай байна шүү дээ, гайл байна шүү дээ ч гэдэм үү. Тэгээд ингээд орхичтим байна. Гэтэл яг шилдэг борлуулагчид бол уйггүй орлох хэрэгтэй. Дээрээс нь таны энэ хичээл зүтгэлийн чинь хүмүүс одоо тий ойлгож мэдэж ухаарч бас хүндэтгэлтэй ханддаг юм аа. Тийм учраас та 7 удаа үгүйгийн цаа 8 дахь одоо тийм гэдэг хариултыг авах хүртэл уйггүй орлох хэрэгтэй. Гэхдээ уйггүй орлох гэдэг нь маань ингээд юм одоо юу дөвт царайлал нэг л аргаар ингээд тий санал тавиад байх биш. Эсвэл нөгөө л хуучин бүтээгдэхүүн ээ нөгөө л сонирхгүй юм аар биш тий. Шин шин бүтээгдэхүүн санал болгодог тий. Өөр хэлбрээр тэр хүн санал болгодог ингээд өөр аргачлаар тэр хүн рүү одоо яг хав. Тэр хүнийхээ хэрэгцээг мэдээд тэгээд тэр хүнд ингээд саналуудыг тавина гэсэн үг байхгүй. Тэгээд саналууд ингээд тавьж яхад яг нэг энэ хүн систем дээр боли гэтэл сте тий. За нэг ширхэг юм хутлаж авъя гэтэл нь л юусэн гэж хүн ер нь уйрд юм байна л да. 3 4 орлого хийгээд ахаар хөөх амт нэг уулзъя даа ч гэдэг юм тий. Авахгүй гэсэн хичээл сэтгэлийн болоод яадаг. Тэгтийм байна хүн чи. Тэгээ эн чи бас нөгөө нөлөөллийн нэг 6 үндсэн зарчим нэг байхгүй юу. Хүн төрөлхтөн юм 6 ангийн нөлөөллийн аргаар ингээд нөлөөнд ордог юм байна гэх. Тэгэхээр тэр нэг арга нь бол тийм өртүүлэх арга гэж байгаа байхгүй юу. Өрөвдүүлэх, өртүүлэх гэх арга. Тэрнийх нь нэг өрөвдүүлэх аргачлал гэхээсээ илүү нөгөө уйггүй тэр хичээл хөдөлмөр хичээл зүтгэлийн чинь хүн үнэлдэг шүү тий. Тэгээд нөгөө за зүгээр байжсэнсаа зүгэл хүрээд ирч гэдэг юм уу, за зүгээр сонсон авахгүй ч гэсэн гээл тий. Тэгэж явж байгаа тэгээд сүулдэ ингээд нөгөө нэрэ бүтээгдэхүүнээ сонирхоод нэрэ хэрэгтэй юм ба штэ гээд тэгээд нэг удаа хэрэглэснээр бүр байнгын үнэнч хэрэглэгч болж хувирч байгаа байхгүй. За яг тэр борлуулалтын нарийн технологиг оо гайхамшигтай оо хийж байгаа байгуулал нэг Кербигийн тос сөрөгч зардаг борлуулагч нар яг тэр технологиг эзэмшиж хүмүүстэй хандж байгаа байхгүй. Эхлээд нөгөө үнэ хилдэггүй. Тэгвэл танаа юм чи үнгүү те цэвэрлээд үгий гэж хэлдэг байхгүй. Тэгээд нөгөө за үнгүү юм чи ингээд нөгөө хүмүүс чинь эхлээд татгалзсан дараа за ах ах зүнгүү цэвэрлэгээд ах чин те үгэлтэй байх шигээ гэртээ дуудаад аваад тэрнэ. Тэгэнгүүт л нөгөө яалтчихгүй ус үнэхээр цэвэрлээлтэй жирийн тоо сорч юм байдаг, кербигээр цэвэрлэхэр юм байдаг гэл нэг үзүүл бүр үзүүлэл ялгааг нь гаргаад ирэнгүүт нэрэ энэ чилтэй энэ тоос бактериас аргагүй хамгаалах юм байна. Гайхамшигтай бүтээгдэхүүн байна гэд ерөөсө нэг сая төгрөний тоо сорчийг авах хэрэгтэй байж итэл 6-7 сая төгрөний мөнгө төлөх тэм сэтгэл зүйн бэлтгэлтэй болоод бүр ад жаргалтайгаар тэр бүтээгдэхүүнийг худалдаж аваад байгаа байхгүй. Тэгэхээр Кербигийнхэн одоо жишээлбэл ингээд борлуулалтын технологийн харахад бол яг нарийн технологийн дагуу хүмүүс аягүй сайн бэлддэм байх. Тэр хүмүүсэн чинь яг тэр сургалтынхаа технологийн дагуу хүмүүстэй үргэлж чадаад байгаа байхгүй. Тэгэхээр яаж юм хэр бид нар байж тээ те одоо Монголын одоо ингээд бүтээгдэхүүн зарж байгаа ч хүмүүс байна, импортын бүтээгдэхүүн зарж байгаа хүмүүс ч байна. Тэр хүмүүс аргаа олоод авах юм бол тэг хэрэгтэй л бүтээгдэхүүн зарж байгаа бол тэр хэрэгтэй хэрэглэгч олох тэр ажлыг хийхэд хэцүү биш. Тэр хүмүүстэй хэрэгтэйг нь ойлгуулах ажил хэцүү биш болж хурж байгаа байхгүй. Тэгээд юм борлуулна гэдэг бол зовлон биш. Тийм ад жаргалтай процесс болж хувирах боломжтой байхгүй. За баярлалаа. Тэгэхээр
Яг энэ 30 минутын хугацаанд тэ бүх юмыг одоо дэлгэрүүлж ярахад хааштай одоо амжихгүй тий. Тэгэхээр ийм одоо хэрэгтэй ном байгаа шүү. Тэгээ эндээс яг дар бүрнэг одоо номыг уншаад тасгалыг ажиллаад тэ хамгийн гол нь тэр одоо нэг тууштай гэдэг байгаа шүү дээ. Одоо энэ дэр өвөл явц гэдэг нэг одоо бэлгийн ухаан гэ тий. Тэрнгээр яг хийж хэрэгжүүлээд ингээд зөте 7 өнгөгийн дараа 8 дахь удаан тим гэдэг хариулт сонсхын төлөө тэ тэр бүгд одоо борлуулагч худалдагч амжилттай одоо ялангуяа гарчин дээр шиг шилдэг борлуулагч болох гэж энэ нам таслах баха гэжсэн гэж бодож байна тий. За ингээд нэвтрүүлэх зочинда баярлалаа. Тий дараа дараагийнх нь одоо номны ажилт нь тий хүмүүсийн яд тэр хэрэгцээг олж мэдрээд тий одоо эрдэм мэдлэг түгээдэг тэр буянтай ажил үзснээс нэвтрүүлэх зочинда бас талархлаа дахин илэрхийлээ. За хаалла. Тэс манай үзэгчдэд хандаад бас хэлэх зүйл байна. За хүн ер нь ингээд амьдрал өөрөө байнгын өөрчлөлтөнд донд байдаг. Тэгээд амьдралын хувь нь өөрөө өөрчлөлт те. Тэг хүн тасралтгүй ингээд өөрчлөгдөх тэр гормыг ойлгоод ирэхээр тасралтгүй суралцах хэрэгтэй байна гэдэг ойлгодог. Тэгэхээр хүн амьдралынхаа нөгөө явцад би ямар зорилго төрөх юм, тэр зорилготой үрхэнт тулд надад ямар ур чадвар хэрэгтэй байна гэдэг чигсалт гаргаад тэгээд баг багаар юм суралцах талыг бий болгоод ирэх юм бол хүн өөрийнхөө зорилготой хүрч чаддаг. Тэгээд би нөгөө номны тэр ихний 10 бүлийн 10 хоон болох та зорилго тайсан бол тэр уйгүй орлого чинь өдөр тутмын хийж байгаа үйлдэл чинь таны тэр өдөрт амжилтанд очираад байд шүү. Холын өдөрт нөгөө зорилго тавьчаад юу ч хийхгүй биш өдөр тутамдаа баг багаар л хийгээд байгаарэ. Тэг юм бол нөгөө хүссэн зорилготой хүрч одоо 10 бүлийн хуулиар бол үр дүн үйл явцыг хослуулж чадах юм бол таны амжилт бол ойрхон байгаа шүү гэж хэлвэр. За баярлалаа. За нэвтрүүлэгтээ хамт байсан үзэгч та бүхэндээ баярлалаа. За өнөөдрийн нэвтрүүлэгт шилдэг борлуулагчийн 10 бүлийн 10 ухаан хэмээх одоо номын зохиолч Ганабель Институтийн үүсгэн байгуулагч захирал коуч, лектор, багш, прочавын ганд болохоор өргөдөө оролцлоо. Амралтын өдрөө сайхан өнгөрүүлээрэ баяртай үзэгчтэй.